Оройн төргий. Bigetron бүрээрэмэн тоглогчийг дуусгаад ихний kill point-ыг Bigetron Zax багтаа авчирсан. За өнөөдөр бол шийдвэрлэх мөч буюу Red Group-ийн хувьд топ 3 баг тодорч Grand Final руу явах эрхээ авах. Сүүлийн өдөр шүү дээ. Liquid was kind of the mainstay, I'd say, alongside with Jim Foster. Misery was a bit of a different pick for me coming into the beginning of this match. So still pretty happy with the way that he had performed. He was doing some Bigetron за Influence Champions болон Бүрээрам United-ийн хооронд ерөнхийдөө 2 хононы зүйтэй байгаа. LG-д 181 поинттай, S2G араас нь 175 оноотой 4-тэй, DRS-ийн 5 дахь банд 163 поинттай. Pretty well yesterday. And honestly, I think it's more of a case of BTR with Zuxi and Luxi just needing a little bit of a break. I think this is a massive change in performance for BTR overall. Цолонбот төмрөө топ фэн болж X-Men баяр хүргээ Цолонбот төмрөө. За топ фэн болсон хүмүүс тэгэл орж ийл топ-ын өөрийг гүйцэтгэл явчихдээ штэ манайхаа. Нормынхаа ширүүдийг хийгээд явж гин штэ. Зүй орж ирсэн манайхан бүгд нормынхаа ширүүдийг хийгээрээ илүү бололаа. Болж байгаа PUBG Mobile Global Championship-ийн Red Group-ийн тоглолтыг хамтдаа үзэж сонирхъя. За кастжагнууд бол нэлийн ханадтай өнөөдөр бол ханаданд даглуулж унжсан ийм өдөр байлаа. Монгол багууд 17-наас тоглоно шүү. Эрхэн Баатраа. Тэгээ надад одоо юу ирүүлээ сайн болтой юм л та. Өнөөдөр ч ингээл имчлээ ээж өнжлөө. За R8-ийнх бол Баян Монгол хороолт дээр. Very careful. Can't be doing any generalizations this time. Look at that top 5 rate for Influence Kevin towards the top 77.8%. Нөгөө Amteken тамирчин Saxay гэж тоглож байгаа шүү дээ. Тэрийг өчтөр нэг Монголын эмэгтэй кастер Сухай гэдэг уншиж явж байгаа шүү би бүр. Oh my gosh гэж бодлоо шүү. Boxy Spar Trees Misoas нар багт rotation үргэлжлүүлээд явж байгаа. За өнөөдөр бол сүүлийн 6 мапыг тоглолтыг хийж байгаа баг тамирчдууд бол за яг ихний топ 3 баг тодорхой боллоо гэсэн ч гэсэн 4-өөс 11-д орохын төлөө баг тамирчид одоо үнэхээр box болон Mad Bull, M-Tag, Team Quest, R8-ын бол юу чаддаг бүх зүйлээ л хийх баг. Царван буцалгаж уу эсвэл цагаангаа гинэ. Ста дарлуулж унтж байна. Тэгээ энэ хамгийн гол нь хамраа монгоогоод гайгүй болоод халуун юм угаад айн суугаад хамраа би содны уусамлаар угааж үзлээ шприцээр. Тэкснэ нэг юм гама байд юм тэр мэрийг хэрэглэнгүүт тэр үед амар гой онгоогоод ингээд нэг сайхан болчингуудаа буцаал сав бүсрээл хамраа бүтрээл толгоо өвдөл эхэлт юм аа айгуу сонь. За орчсон хүмүүс маань анх удаа үзэж бол Castle Monzo Fish-ээр follow дарж бид нартай нэг дээрээ за YouTube-ээс үзхийг хүсэж байвал нөхөж болон ухрааж үзхийг хүсэх юм бол YouTube channel дээр Castle Monzo гэсэн channel дээр та бүхэн маань subscribe дараад YouTube дээрээс үзэж болно. YouTube дээрээс л илүү чанарын өндөр түвшин та бүхэнд нөхөө live stream хүрдэг заншилтай байгаа шүү. Баасандаж баска хай гэсэн маань hi bro. Батлыг дэлгэн би орж болох үг нэ юунд орох гэж байгаа юм бол тоо. Room нээж ингэж ойлгоод байгаа юм болоо ямар нэг room нэгээгүй. PUBG Mobile Global Championship-ийн League Station-ийн тоглолтууд буюу League Station-ийн тоглолтуудын за Group Red улаан группийн тоглолт та бүхэнд хүрж байгаа. Ego 9 Sport Sosnoco Military Base-ийн зүүнлийн гүрэн дээр автоны байрлалд ороод ирсэн. Мөнх толгойн нэрг ороймн guys гэсэн маань. За орж ирсэн хүмүүс маань бүгдөө нормынхаа share хийгээрэй манай топууд ялангуяа нормынхаа share хийгээд эхэлдэг. Өөргөө биелүүлсэн найз гинэ ганд бол баярлалаа bro. Гомтэрч хай Батлыг дэлгэн рум нээх юм уу гэнэ рум ментер нээхгүй. Энэ шууд амжилтын каст байгаа шүү. Одоо рум нээхгүй Батлыг дэлгэн. За боксинг соос дээр STG Hamsig knockdown defeat spray өгөөд дуусчлаа. За боксинг тоглож үнэхээр алтан STG Hamsig-ийг явж чиний төсөөлөж явж исэн байх л та.
Гадкагийн уртлын цагуурын байшин дээр явж боксхийн нэг тамирч наалтсан. За одоо боксing тоологчтой өөрсдөө S2G-ийн эсрэг байлдахал ахaltaа инфо нэгэнд давцсан багийнхаа нэг хүнийг алдсан. Instant qualification bubble, jumping up to that 80k. 80k. Beautiful stuff for them. Titan Sport That's what they like. 7 дугаар байран дээр ирэмлэгдэж байгаа Titan Sport-ийн 139 поинттай Big Tron-тай яг адилхан 139 оноотойгоор LGD very close by. тоглолтын үргэлжлүүлээд явж байгаа. On the list, John. Bit worrying for them. With Hamzy G and Kelsey currently Нормынхан ширэт хийгээд дараад ирээрээ. in this tournament. You are a little bit worried because it could be one of those days where S2G just pops off. Хизэр үүний нэг юм бэ гэж тэрийг бол хэлж мэдэхгүй байна шүү. Influence Champions одоогоор л overall rank-ийг 16 багийн тэргүүн дээр бичигдэж байгаа баг тамирчид. S2G rotation үргэлжлээд. За энэ Influence Champions бол George-ийн өндөр high ground руу артлаас нь гарч ирэхээр rotation хийгээд явж байгаа. За DRS-ийн бол шууд зүүнлийн Fire Plane-гөрөөрөө гараад ирэн санаа зовлдог. Гэхдээ Titan Sport-тай за цаашлах юм бол Infinity Sport-тай rotation давхцчих магадлал маш өндөр. Энэ 3 багийн rotation бол яг Pmgc чиглэлээс орж ирж байгаа. DRS-ийг 3 дахь байрлал орно гэж бодож гин үг гинэ. Одоо өнөхөр өнөөдрийн тоглолтын дээр яаж тоглохоос мэдтгэвэл гэдэг. Customer за ID pass өгчих том тэмцээнд орж үзэг гинэ. За юу штэ. Энэ группийн тоглолт мантахаа өнөөдөр ингээд дуусж байгаа шүү дээ. Өнөөдөр ингээд 6 мапны яваад энэ группийн тоглолт дуусна. Эндээс 4-өөс 11 дорсон баг тамирчид survival stage руу явах бол эхний топ 3 шууд grand final руу ямар ч хаалтгүй эрхээ аваад орчиж байгаа байхгүй юу? LGD S2G rotation дээр Silas DP дүүрэгстэй яа хамар сэтэрч хунах нэ. Миний хамар бүр тасрахнаа яана бүр шингэн насанда түлэгдээд бүр яа ингэж ампираа алдчихснаас санахгүй шүү. Airdrop Pmgc light machine gun унсан багаарагдана. Influence Champions за 235 поинттай Бурирамын хартлаас нь 233 оноотой нэхэж яваа. MJL бачка хаа өрөөм төргий. Бүгд рүү амралтын өдрөө аятахтаа сайхан өнгөрүүлж байгаа сте магаш бол шинэ 7 өдрийн ажил эхэлнэ. Nima Galaxy Rat of Influence Infinity God Tony дээр ногтооныг өгсөн. Nima Galaxy VS Infinity God Tony-г аршин татаад login эндээс revive их орлого хийн. Tekken тамирчин TC зэрэг цаагуур бас яваад харагдана вэ. Яа, Nima Galaxy Freaking God Tony-г дуусгаад killтэй авчиж байгаа юм байна. Infinity-гийнх нэг тоглогч алдсан. Мөнгөд нэмсэн High Bro гэсэн байна. Хаа мөнгөдөө. Харин тийм ээ өглөө гинэ харин. Өглөө гэдэг үгийг амар сайн хэлж чадчихэв. Infinity Login дээр knockout-ыг өгсөн Lord дуусахад ганцхан сумны shot дутуу дуусгасан. Nima Galaxy 2 kill point багтаа авчирсан. Бадамсрын Монгол багууд би юу гэсэн байна? Монгол баг тамирчид 17-оос буюу Godlike Style урдынхаа 17-оос гэж ногоом группийн тоглолтоор бид бүхэнтэйгээ уулзах болно. YouTube, Facebook-г норма хийжглээ мөнзөшка гэсэн байна. Чи баярлалаа бро. Ханаад нь далуулж байна. Угаас энэ ханаад чи ингээд ялангуяа Улаанбаатар хоттой яар бүр үнэхээр аимштай тарцсан юм байна лээ л дээ. Бүрээрээ United-ийн My Name-ыг алдсан гурлаа тоглолт өргөжлүүлж байгаа. За Playstation Center Core-гийн артл руу за Gatka Core-ийн хооронд ерөнхийдөө намд оргаа задгай дээр татж байгаа Playzone байна. Хамгийн артлаас Hospital чиглэлээс R8 бандаар тэргүүтэй тамирчид орж ирнэ. За DRS-ийн бол нилээд бас тойрог захалсан rotation-ыг хийгээд явж байгаа юм болоо да гэж эндээс харж байна. Big Tron за Titan болон Buriram United-ийн rotation-ээс салж байгаа Nima Galaxy уртлын compound-ыг эзэлсэн байсан. Kang Aspegod rotation-ээс салсан. Ахаад ч доотлын compound дээр Infinity. За уртлын уул руу өгсөх юм бол шууд DRS Gaming очоод мөрөгч штэ Buriram-ийн. За амжилт бач гэд би гоё тайлбарлаж өгнө бол хагдарч хавж хаа орой мэд гэсэн байна. Орой мэд төргий.
За Puriram Tiger Sky Only DRS-ын дундуур зүсээл яваад өнгөрлөө. Яа, DRS-ийнх юм бол эндээ суглаа суулж боломж байсан шүү. За дэлхийн аваргын тэмцээнд ингээд 48 баг тамирчтай 3 бүсэд хуваасан Green, Red, Yellow гэд 3 группт хуваачж байгаа юм. 3 группт 16 багийн тамирчид тоглолтыг хийгээд явна хоорондоо нийтдээ эхний League Station-ийн эхний шатандаа бол тэд маань 24 матчын тулааныг хийх буюу нэг өдөрт 6 матч гээд ингээд 4 өдрийн тоглолтыг хийгээд явж байгаа маа. Өнөөдөр бол Red Group-ийн тухайд 4 дахь өдрийн хамгийн сүүлийн тоглолтыг баг тамирчид маань хийн. Эндээс эхний overall rank-аар эхний 3 баг, топ 3 баг нь шууд дэлхийн аварт оролцох эрхээ авчиж байгаа юм. Харин 4-өөс 11-р байранд одоо эрэмлэгдсэн overall rank-аар жагсан баг тамирчид дараагийн шат буюу survival те амьд гарах дахиад нэг боломжийг олгох шатанда 4-өөс 11-ийн орно. За харин 12-оос 16 хүртэлх баг тамирчид шууд гэртээ арих юм аа. За survival шатнаас мөн баг тамирчдын тулаан явагдсан survival шатанд 3 группээс нөгөө топ 3-т орж чадаагүй 3 группээс 4-өөс 17-д ирэмлэгдсэн баг тамирчид survival шатнаас цааш тоглолтыг өргөжлүүлээд явна. За survival шатанд 24 баг 8 намаар мөн адил 3 группт хуваагдаад групп бүр нь 6 тоглолт хийгээд буюу 18 матчийн overall rank-аар топ 16 баг нь last chance-тай орно. Бусад 8 баг нь goodbye баяртай гэртээ харина. За харин хамгийн сүүлийн шат бол last chance-д 16 тим орох юм. За энэ 16 тим 12 матчийг хийн. 12 матчийг хийж дуусны дараа топ 4 нь шууд grand final-д орно. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ групп тус бүрээс шалгасан топ 3 гэдэг чинь 9 баг тамирчид дээр survival last chances орж исэн топ 4 багийн нэмэхээр 13 тим байгааз энэ 13 тим дэлхийн аваргт орно. За харин 3 баг нь урилгын 3 баг байгаа. Тэгэл дэлхийн аваргын үе шатууд нэг иймэрхүү байдалтай. Явах юм шүү. Finishing a poor game here, it's pretty much curtains for their hopes of moving further forwards. Right at the bottom of the tables, 18 points behind right now. Well behind the rest of them. STG Bullets run out for R8. А8-ында байлаад эхэлж байгаа юм байна. За Neymar of Pmgc дуусгаад киллдэд авсан. За LGD-ийн MVP Mtech-ийн Chicken дээр нокаут, Saxy дээр дахиад нокаут. Titan TQ Neymar гаргасан Radov-ыг дууссан. Mtech-ийн TQ-тэй 16 дугаар байран дээр тоглолтыг дуусгаж байна. За араас нь 15 дугаар байран дээр R8-ийн TQ-тэй дууссан бол 14 тимийн 52 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. LGD position маш гоётой хажуу талд нь дээдлийн high ground дээр. За Puriram United Box Esport хоорондоо байлж байгаа юм байна. Puriram-ын бол гуруула тоглолт өргөжлөж байгаа баг тамирчид Box Esport-ын мөн адил гуруула үлдсэн 3-3 дуэлэг. Puriram Box United-ийн Box Benz уулан ойлгомжтой тайлбарлаж өгсөн баярлалаа бро. Урилгаар ямар 3 баг орж байгаа. Урилгаар бол зохион байгуулж байгаа Индонезийн баг орж ирнэ. За нөгөөх нь болохоор Team SMG орж ирнэ. За харин 3 дахь багийн нэр одоохондоо тодорхойгүй. Энэ бол secret байгаа. Influence Cause Titan X-ээр knockdown өгсөн байгаа. Titan TQ хүн дээр revive юм гитиг дарсан гихтэй машинд дайруулсан. Influence Champions-ийн хүү Titan team-ийг ч дуусгахаар шийдчихтэй. Champions 3 kill point-тэй Titan TQ-тэй 14 дээр дуусаж байна. 13 team 48 дээр. За box Puriram Sky-ыг дуусгасан боловч хадлацаас Kang-за гарч ирж Box Sport-ыг дуусгаж байна. Box-ийн нэг киллтэй 13 дугаар байран дээр дуусаж 12 team 45 тоглож үлдсэн. За манайх нормынхаа шерэдийг хангалттай гоё хийгээд өгөөрэй. Манайх намайг зүгээр 50 хүн үзэж байхад миний шеэр бол 500 давцсан явж идэг тийм сайхан цаг үе бас байлаа. Тэгээд олоолаа бас үзэцгээе. Red Group-ийн тоглолтыг бид бүхэн үзэж сонирхож байгаа. Өнөөдөр бол тэд шийдвэрлэх тоглолтоо хийж байгаа юм. Guys are holding down towards that southeast side, so Enigma Galaxy have the swivel on, the 360 cam available to them, making sure they're
seeing everything that just happened around on this map. In the meantime, Madbull's still fending off from the guys of S2G with 2 backstops on top of the hill. Madbull Effect Zurich Monkeys Kills гэсэн тоглогч нар за яг STG-ийн хажуудалд ороод ирчтэй. Плейзны баруун уртлын хэсэг дээр Багтамжтай үед бол маш шийдвэрлэх өөртөө олдсон боломжийг алдахгүй байх ийм цаг үе тулж ирээд байгаа. Team Quazo full squad дээр явж байгаа багтамжир за 4 цааны Blues-ны шахаа явагдаж дуусаж байгаа энэ үед Team Quazo rotational хөгжлөд тойрогтой орох хэрэгтэй. За яг зүүн талын high ground баруун талаар бол Egon Dynamic спортын тамирчид яа ер нь л гяндгар тоглолтыг хийж шүү. Одоо ингээд харахад are really going to have control over on that north as well. They might not have another choice. Players on Egon Dynamic Buriram United for юу аль дээр центртэй татсан. Зооны гаднаас маш олон баг тамирчид орж ирнэ. За энэ олон баг тамирчдын зооноос гаднаас орж ирэх явц дээр л байлдаан бодол маш ширүүн болно. За, for юу-ийн Egon UCM дээр мөргөд аваад ирсэн. Энэ сте юугүйтэндээ хоёр тамирчин зэрэг орж иж байгаа UCM дээр Knockdown Blade, Mini Dynamics single tap өгөөд эндээс нэмэр байгаа. For юу-ийн шууд Egon Dynamic спортын тамирчин UCM-ийн шакыг мөргөд ороод ирлээ. За, Blade For юу-ийн Voki дээр Knockdown-ыг ямар ч байсан өгөөд амжсан. EP-ийн хооронд шак натар хүн дээр revive хийж байгаа. За, Pmgc Smoke-ыг задлаад IQ IQ-г цаатлаас нь Team Quazo-гийн тамирч Knockdown хийжлээ. Агталтай хүмүүстэй байсан байж байна. IRM-ийн IQ UCM хоёрыг нэг дараа алдчихж байгаа юм байна. За Influence Chimins, Nima Galaxy Freak, Love the Knockdown, Federal дээр дахиад Knockdown. Lil Boy сала үлдсэн Influence Chimins double knockout-тай Nima Galaxy шууд Influence Chimins-тэй байлдсан. Freak гэдэг улаан Freak Molotov-ыг явуулна. Хоёр хүний барих боломжийг өгөхгүй Lil Boy зөрүүлээд нээдэг атгсан. За энд Freak бол китийг дарчиж байгаа хаа. DRS Killer White STG Hamsig дээр Knockdown. Nima Galaxy Influence Chimins-ийг нэр тийч магадгүй байрлал дээр ягаад гэвэл тэд high ground-ыг эзэлсэн байгаа. Nima Galaxy 5 kill point-д багаараа хүрсэн. Mad Monkey STG Hamsig дээр knockout. Influence Chimins сада тоглож үлдсэн. Байдлыг. За би байн Мика агаад бүр найталхаад хэрэг алгавш. STG Calcy Raise Bigetron Red Islands State High Ground-аас орж иж байгаа. STG зооны гадна талаас юм байна. Infinity OZ Enigma Galaxy Hamod дээр Knockdown-ыг өгсөн. Calcy багийн дээр cover-та за китийг дараад ямар ч байсан багийн дээр суух боломжтой боллоо. DRS Gaming S2G's Raise Calcy нар үлдсэн багаараа 6 elimination point-тэй явж исэн баг тамирчид. Bigetron full squad ороод ирсэнтэй зооны захаас DRS Killer White зоон захлаад мөлгөж яваад тамирчин яа DRS Killer White зоондоо шахуулна штэ. Дахиад ч зоон татхад Killer White уршлах шаардлагатай. За босоод нэг гүйсэн дахиад хөвцөн босоод гүйсэн хөвцөн босоод гүйсэн хөвцөн эндээс Bigetron-ын Killer White-ыг олж харахал юм бол GG дуусна штэ. 12 тимийн 32 тамирчид Bigetron багаараа 3 kill point-тэй явж байгаа баг тамирчид Bigetron Red Islands. Team Quazo болон Egon Dynamic спорт хоорондоо байлдаж байгаа. LGD CC Influence Lil Boy дээр Knockdown. За Influence-ын Chimins 5 kill-тэй 12 дээр унаж 240 point-тай болж авч байна. LGD 5 elimination төрсэн багаараа. Bigetron Zaxi DRS-нд татчихад дуусгаж DRS Gaming 1 kill-тэй 11-р байранд дууссан. Тэд 164 point-тай болж байгаа юм байна. Influence Melody Bigetron Zaxi Mini Dynamics-тэй single shot-ыг төгсөөр knockdown болсон. Egon Blade-ийг дууссан. За Team Quazo болол дөрүүлээ шахаад ирсэн Ghost-ыг дуусгасан байдаг юм ба. Өөрийнхөө нэтийг ер нь автчихж байгаа юм байна. Egon Dynamics Sport kill-тэй 10 дээр дуусаж 9 тимийн 27 тоглож үлдсэн.
Queso need them desperately as well. S2G, hang on a minute. I think that might have been За Influences flush. Are they down? And S2G 6 гэлтэй 9-ээр унаж байна. 7-25 тоглогч 8 дугаар байран дээр Nigma Galaxy 5 гэл поинттай явж байгааг унсан. 7-25 тоглогчийн тулаан цааш үргэлжлэн за Buram United-ийнхэн бол гуруула тоглолтын үргэлжлүүлсэн хэвээр за Early Game дээр My Name-ыг алдсан ч гэсэн 3 тоглогч байлаа. Одоо Buram United-ийн зорилго ерөөсөө л 1-р байрыг Influence Champions-тай булаалцлах байх. Tiger LGD MVM дээр knockdown. Sky only-гийн шийдсэн нэ тэгэхээр оновчтой байх нь уу? Buram just have been so incredibly strong throughout the entirety of this tournament, constantly getting better. I don't think there's any player inside this team that I think is a weak link. 7-25 тоглогч. За Team Queso, Potro, Forival, Lapi дээр Voki дээр double knock-out-ыг өгчлөө. Forival-ийн EPU дээдлийн shag натур байгаа. Sky only just being a great off-angle specialist. Tiger just a great fragger overall. Яа, насаад тааdur. Mad Bull Effect Forival-ийн EPU дээр knockdown өгсөн. За Forival-ийн содо тоглогчийн shag натур, smoke натур хүнээ барьж байгаа. Team Queso, Forival, Voki, EPU нээдэр дахиад дуусгасан. Унагсан. Содо тоглогч хүнээ бариад босгож ирээд байна да. Айла өшөө дөхөд очиж байгаа. Яа, нэлээд сажууд авахгүй л түүхнэ. Forival хэлнэд болсон байдгийн. Forival-ийн хүний kill point-тай 7 дугаар байран дээр дуусгаж байна. 6 тимийн 21 тоглогч. LGD CC Team Queso Potro дээр knockdown өгсөн. Зөрүүлээд Айла CC-г knock хийжлээ. The Infinity probably the only other worry towards the guys of Mad Bulls in 11 plays at that bubble. But again, a strong Big Draw Zaxi Madden skills-ийн knockdown хийсэн. Mad Bulls might even be able to take some good shots over towards them. BTR is the really big contender for them though. За яг уртлын high ground-аар Big Draw-ныхан гой байрлал дээрс Mad Bull-тэй байлдаа skill-дээр knockdown өгсөн байгаа. Mad-ийн effect зөрүүлээд Big Draw Gen Foster дээр knock өгчлөө. Gen Foster-ыг revive хийх хэрэгтэй. Team Queso Screams Mad-ийн талж бас дуусгах гэж үзэж байна. Айлын knock дээр ажиллахаар шийдсэн. Team Queso Screams Island-аар маш амжилттай бас тоглолтыг хийгээд тэд бол багаараа 8 elimination point-тэй явж идэг шүү. Бүтэн squad-аар явж байгаа Team Queso. Өнөөдөр бол тэд үнэхээр бүр чадах бүх чадвар skill-ийг гаргаж тоглолтыг хийж байна. Big Tron багаараа 5 elimination point-тэй. За Mad Monkey Big Tron-ы Liquid дээр knockdown өгсөн. Зөрүүлээ Zaxi Mad Monkey дээр knock өгчлөө. 6 тим 18 тоглогч. За Mad болгон бид нартай үнцэнтэй байх болно. 2 kill point-тай явж исэн Mad Bully 6 дугаар байран дээр дуусаж байна. 5 тимийн 17 тоглогч тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. За LGD full squad, Big Tron full squad-аар явж байгаа. Team Queso нэг knockout-тай. Хүнээ бол бариад босгож байгаа юм байна. За гэхдээ энэ LGD мөргөөд ирдэг чинь Team Queso дэстэй хэцүү байдал үүсгэж Potro модыг хаврыг бараадад авах хэрэгтэй хэвтээд авсан. LGD Team Queso тал руугаа зооны гадна талаас орж ирлээ. Өөрөөр хэлбэл тэд low ground-аас шахаж орж ирсэн. LGD MVM Buram Tiger knockout-ыг өгчлөө. За ингийн бол энэ байдал бол үнэхээр Team Queso-д ашигтай байдлыг бий болгоно. Сүгэ дээр дахиад knockout-ыг цаанаас нөгсөн. Ayla Screams 2 одоо зүгээр шахчих хэрэгтэй дээ LGD-ийг дуусгах гэж чичрэх хэрэгтэй байна. Buram United Tiger knockout болсон. За нээдэнд орчроо LGD YZZ-ийг нээд орчиж байгаа юм байна. За эндээс нь Infinity шахаад ирсэн UV King за Малата өөр дээр алдчихлаа. Big Tron-ийн 7 kill point-тай минигээр тавшсаар байгаа Ayla дээр knock-ыг өгсөн. Raze хүн дээр revive хийх боломж байна. Баянжууд дээр хээ орой минь нэ гэсэн байна. Орой минь төргий. Амралтын өдрөө өгтөө сайхан өнгөрүүлж гинөө та нар. За Big Tron болон Team Queso хоорондоо байлдаж байгаа. Team Queso revive хийгээд тоглож байгаа юм ч гэсэн босгоод ирсэн юм шиг л байна да. Босгоод ирсэн, дөрүүлээ босоод ирсэн. Зоны даваа талыг би Big Tron дээр байгаа болов уу гэж ажиглаж байна. Тэд high ground дээр байгаа. Artlink compound-аас наашаа тэр Buram бол Infinity-г тоглоочод орж ирэн дараагийн зонд татахад 20 секундын дараа 7 дахь зоны плюс-ын шахаж дуусна. Team Queso өөрсдөө зоондоо шахахад дээдлийн high ground-ыг гарах шаардлагатай.
late stage. This is their chance to really have a massive, massive game, put a massive dent in the 5 тийм 14-нд холооч. at the bottom of the tables. За Bururam United болон LGD-гээс тооцох юм бол одоо Bigtron, Infinity, Team Quest Center болон тэгэхээр бас байраа дээшлэх overall ранкийг дээшлэх шаардлагатай байгаа баг тамирчдын тулаа явагдаж байна. Ялангуяа Infinity, Team Quest хоёрын хувьд бол LGD-Y ZZ дуусгаад өгсөн Team Quest Race Зэнхүү LGD 5 elimination point-тоор 5 дугаар байран дээр л нэртэж тоглолтоос гарч 4 тимийн 13 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Have to move out, jumping out these windows. It's not going to be easy with Bururam holding them down as well. I think Bururam's absolutely done enough here in this game. Infinite Nosy, Mel Oyer. Зоны гадналаас орыг гівч уралтанд Bururam United байгаа байхгүй гуруулаа. Энэ гуравтгаа байлд нь эсвэл тойрж орно. Энэ үнэхээр бас хэцүү зорг орох сонголт болчиход байна. Энэ хооронд Team Quest болон Bigtron хоорондоо байлдаж байгаа. За хоёр багийн тамирчид хоёулаа л зорог орох шаардлагатай болж ирж байгаа юм байна. Хангал зоригтой орой мэндэ гэсэн минь орой минь төргий ориг сайхан өнгөрүүлж гинөө. Liquid Team Quest raised the knockdown өгсөн зөрүүлээр Liquid-ийг knock хийжлээ. Айла уршаач хаад явсан. За Laxi артлаас нь хамгаалаад байна. Айла дуусгасан. Яа, Bigtron-ийн 11 kill point-тай. За Team Quest 12 kill point-тай 4 дээр унаж 3 тимээ 8 долож үлдсэн. За одоо энэ дээр Bururam United болон Infinity хоорондоо учраа болохгүй яа, цоцсноо сая. Tiger knockout Team Infinity дээр хийсэн. За хоёр тимийн 6 тамирчин Bigtron-ийн эсрэг Bururam United тонж үлдлээ. За Bururam United-ийнхэн бол Influence Champions-тэй 1-р Overall ranking 1-р байрыг булаацалтж байгаа баг тамирчид. Зоны центрийг ерөнхийдөө Bururam United эзэлж байгаа хаад Bigtron-ийнхэн Bururam-ийнхэн харин зооны гадна талаас орж ин тэдэнд маш их смок хэрэгтэй болон тэд замаа засч наашаа гарч ирэх шаардлагатай болно. Looks down towards Bururam, takes some good shots and holds them back up inside the building, which is right on the edge of the blue here, John. Was quite a jump up. Bigtron Laxi Bururam King зэтэр нокаутыг өгсөн. За ингээд нок өгчин гэдэг бол Bigtron-ийн багтаа давуу талыг бий болгочихно гэсэн үг шүү дээ. Өшөөж уушаага Jen Foster шахаад явна. За энэ уртлын модон дээр очиход маш гоё байрлал дээр. Jen Foster Sky on дээр дахиад нокаутыг өгсөн. Tiger ганцаараа соло олдлээ. За аргагүй Bururam United зооны цахаас Bigtron-ийн бол давуу талтай байсан шүү дээ. 240-с өргөж. Тэнэг болтон шүршлээ дайрна. Zaxi шахаад очсон байгаа. Tiger дээр ганцхан шат очиход дууссан. Plays on the Tiger унаж байна. Ай зүр ширээгнүүдэд тусаад ирэх юм айдар чаа. За ийхүү Bigtron Red Islands өнөөдрийн хамгийн ихний map болох Ирангл дээр чек нийтэж байна. This is what we always wanted to see. It's a nice return to form and what a way to do it in this new format here over in the Pmgc. Beautiful stuff. I mean, look, see with the 8x. За багийн тоглогч Bigtron тоглогч Zaxi 790 damage 6 elimination point-тай үзүүлснээрээ энэхүү map дээр Irangel map дээр MVP тоглогчоор нэрлэгдэж байна. You've got the dichotomy between the two twins. You got the one guy in the back with the 8x and the guy in the front with the red dot. It is beautiful to see. But again, a lot of things happen during. За Laxi 727 damage, Zaxi 799 damage. Jen Foster 648 damage, Liquid 525 damage. Энэ Laxi хоёроо. Энэ хоёрын царай яг яан гэдэг юм бэ? Тэгэл амар хамтрал шүү дээ ах хоёрын. Third place will see them a little bit safer towards that bubble position. Again, it's just all very rough down towards the bottom side of the lobby. Bigtron 13683 метрийн travel distance хийсэн бол Team Quest 11992 метрийн аяллыг хийсэн байхад Bururam United 12678, Infinity 11064 метрийн total travel хийжээ. За одоо ингээд харахаар хамгийн олон smoke-ыг Team Quest 38 smoke 26 нэт задлсан. Ай. Зиод ингээд сүүлийн 5 map-ын тулаан үлдсэн. Одоо хэдүүлээ Miramar map-ын тулааны хүлээн авч үзэх болно.
Манайхан шеэр яагаад явуулахгүй байгаа юм болоо? Шеэрлээд өгөөрэй. Шеэр хийгээд үзээрэй манайхан. Ер нь үзэж байгаа хүмүүс ихэнх шеэрээр тэмдэггүй л байна л дээ. Bigtron хамгийн clash тоглолтоо ичлээ гэж бочлоо ваны. Орой минь вэнзөө өгсөн Баттэлэр орой минь төргий. Амралтын драфтаа сайхан өнгөлцгөөж гинөө. За ингээд тэд 19 дахь map дээрээс Bigtron Red Islands 28 total point-ыг авсан. За 2 дугаар байрны Team Queso 20 total point-тойгоор Burira Minute-ийн 18 point-ыг цугласан бол Infinity 12 оноо, LGD 11 оноо. За S2G Туркийн төлөөлөл 7 оног цугласан бол Mad Bulls 6 оног, Nima Galaxy 6 оноо, Influence Champion 6 оноотой. Influence Champion бол overall rank-аар 1-р байранд явж байгаа баг тамирчид. Одоо харин Burira Minute-ийн өөрсдөө 1-р байрыг overall rank-ийн 1-р байрыг эзэлсэн. Олорт DRS-ийн 2 kill 2 total point-тай тоглолтыг дуусгаж Дорнод хурдгаар утасхаа яжлаа хийгээд л ороод ирлээ гинэ. Баярлалаа Дорнод хурдгаар утсаа. Баттэлгэр шеэр хийсэн шүү гэж маш баярлалаа. Манай топод бол шеэрийг бол асуудалгүй өөртөө санаачлаараа хийждэг шүү дээ. Яа. We could talk about Team Queso. They were, I think, 20 points behind, if I'm not mistaken. Let me quickly pull up my overalls. They were in 15th place at 80 points. With them getting 100 points, if no other team got points around them, they would now be from 15th into 12th. And they would be within 10 points of the... Хизээ төгчин болох вэ гинэ яана энэ дорнод хурд гар утсан надад хизээ төгчин болох. Гэтэ айгуу санаа нөгөө ягаав нэг ка хүрхэд нөгөө нэг их хувь нэмэр оруулсан манай үзэгч хэм билээ манайхан одоо байна уу. Тэр маань юу Diamond аваад ороод ирсэн байлээ шүү дээ. Бямдэр чимдэж хай бүсгүй юм байна гэсэн байна. Хай залуу мэн гэж. Өчтөр яав гэнэ өчтөр 3 map явуулаад би бүр амар ханааттай байсан шүү дээ. Тэгээ бүр толгоо өвдөд чихвч зүгээд ингээд юм арингууд бүр нөгөө толгойн өвдөлж амар болоо сүйдээ бүр хүчгээ байлаа. Тэг хүчээр би зогсоосон шүү. За ингээд rank-аараа Burira Minute-ийн 1-р байрлал орж ирлээ. Тэд 251 point-тай буюу Influence Champion-аас ердөө 10 онооны зөрүүтэйгээр 1-р байрлал гарч ирсэн. LGD 3-р байрлалгаа 192 point-тай болж 3-р байран дээр гарч ирсэн бол S2G-ийн 182 point-тай 4-р байран дээр Bigtron Red Islands 5-р байрлал бас агсан үзүүлэлт хийгээд гараад иржээ. За 9 болон 10 11 дээр Forever Infinite Nima Galaxy. Одоо ардаа Box болон Team Queso, Mad Bull, Tech R8 e-sport-ын тамирчтай үед бол байдал бас хэцүү л харагдчихэв. Ганц хаа орой минь гэсэн орой минь төргий. Амралтын өдөр хатагтаа сайхан өнгөрлөж байна уу? За боксийнхан бол 119 point-ыг гүйцэхэд 19 point-ыг авна. Дээшээ дахиад орно гэдэг бас хэцүү юм аа. Мэдээж 4-өөс 11 дэх хооронд байгаа баг тамирчид бол өөрсдийнхөө ранкийг дээш нь ахиулнуул гэхээс доош орох тоглолтыг хизээчдэд хийхгүй тодорхой. Хамрынхаа нөхөнд нэг юм тампон ээж тийм үү яа амар зүгээр. 0-ын цаас арчсаар бүр хамаг тасарч унлаа. Өнөөдөр ч гэсэн бас хийхгүй байх байлаа. Тэгээд үнэхээр өөрөө бас нөгөө 3 дахь өдрийн сүүлийн өдрийн тоглолтыг үзчихмээр санагдаад ямар 3 баг орохыг хармаар болоод тэгээд тэсэлгүй хичнээн аимшигтай ханааттай байгаа ч гэсэн. Лайв эхлүүлээд байгаа юм шүү цаадагчаа. Цуснд нь байдаг гэдэг шиг нөгөө сэтгэл зүрхэн цаанаас ингээд чангаагаад каст хийгээч босооч компьютераас аваач гэдэг. Тэгээд байна. Гэтэг сони манайхан одоо шеэр нь ерөөсөө явж өгөө болцсон байх юм. Эсвэл манайхан бүр шеэрлсээр байгаа хүм нөгөө группүүдэд бандуулаад шеэр хийх болохоо болчихоо. 7 минутын дараа тэмцээн эхэлнэ гэж байна. За энэ хооронд хэдүүлээ юу хийх юм бэ?
yesterday for you guys. We have a chance to win some sweet prizes. Make sure you guys participate, and make sure if there's any question in there involving who's your favorite talent, you select me. Хөшөө энэ ханиад нь тэргэлж байгаа үр дүнтэй аргаас би нэрээ нарийн болгоогүй шүү чи тэр Vinovit архицаал мал чи яах вэ? Same boat here. I don't know. Sandstorm. I feel like Sandstorm is rich in UC. He's got everything. But 20 минут бундаг шүү солонгос усан юм олж уугаар ханиаданд сайн нэг бол цагаан гаатай сүүгнэ. Bigatron up against Магаш харин цагаан гаа авъя гэж бодож байна. And we saw actually an interview with Tiger. State's been extremely Цагаан гал их үр дүнтэй байгаа юм шүү. Би яг Лимонто усмас халуундар 9 мэс зөндөл хууж ин л байна л да. Гэтэ цагаан гаатай сүү юм уу цагаан гааг зүгээр дангаар нь усан дуумаар юм уу ямар ч юм. there were 3 players versus 2 players of Infinity, and I love how I think it was Sky only. Гэтэ энэ бол нэг юм Another player. боловсрцсан шууд ингээл нэг ногоорч могорол ингээл боловсрцсан ханиад чинь нэг ивтэйх юм бидэн штэ ханиалах хүртэл нэг энэ бол ямар ч боловсроогүй нэг нэлцгэн ханиад байгаа байхгүй юу боловсрж өгдөггүй. Норма хийжлээ гэхин ч хаашаа юм надад байдаг группүүд маань дандаа онлайн покерих байдаг юм уу? Ихийнх нь намайг үзий яддаг болсон PUBG групп 4-5 лайн гинэ бачлаа байна. Боломж болцоогоор ширээ ихгүй юу дөө тэгэд манайхаа. However, I think these stats would be a little bit higher if Max wasn't predicting them or having them as a team to watch in day 1. They didn't have very true. First 2 days. Just ignore the first 2 days, okay? Look, it was mainly the first. За Miramar Map-ийн топ 4 performers буюу тоглогчид баг тамирчид LGD, S2G Miramar ингээд топ 3-т хэрвээ баг тамирчид шалгарсан баг тамирчдын хувьд бол үнэхээр бас гоё юм а тий бодох санах юм байхгүй. Facebook дээр стрим хийдэг үг нэ сайд саяж. Facebook дээр хийж байна. Facebook page дээр хийж шүү дээ сайд саяж. Facebook дээр кастер мөн зүгээд яг бичээд хаянгууд энэ page дээр давхар наад live stream чи явж байгаа шүү бро. Топ 3-д орсон баг тамирчдын хувьд бол бодох санах юмгүй гоё юм а тий дахиад survival stage орж тоглоно гэх юм байхгүй тэндээсээ яаж гарах уу ийх үү гэж бодох юмгүй. Кастер төвшин лайв хийхгүй байгаа мó гэнэ хийж байгаа уу? Албасны official page буюу PUBG Mobile South Asia гэдэг page дээр хийж байгаа. Монгол багууд тоглохоор share харамгүй хийх байхаа гэсэн маань MJL batch гэх тэглэгээ авах уу? How many teams are not going to be allowed to predict after today? I'm not sure, man. Нормынхаа солонгос дахь групп дээр share хийсэн гэсэн Батбаяа маш баярлалаа. Үргэлж хамт байдагт баярлалаа. Дэмждэгт баярлалаа. Зяада 4 дараа 2 дахь map-ийн Miramar map-ын тоглолт эхлэх болно. Гэтэ би Team Quest өнөөдөр үнэхээр гоё тоглолт эхлэв. Team Quest бол 12 elimination point-оор тоглолтыг өндөрлүүлсэн. Тэд үнэхээр бас сүүлийн байруудад явж байгаа ч гэсэн өнөөдрийн энэ 6 тоглолтын дээр бас байдаг бүх чадлаа гаргах гэж хичээж байгаа нь бүр ихтэй байна. Хүрлээ тэр норма хийжэд гарлаа ажил ихтэй байна гэсэн байна. Баярлаа. Хин би юу гэнэ? But we see DRS and Influence Chemin as a difference between you two. So Influence Chemin, curious why, Sandstorm? Because right now Biriram has tied the top 4 record for the game so far with Influence Chemin. They're constantly being challenged every single game throughout the past day and throughout today as well. So they need to step it up and they need to keep it going. So because they had the lead for day 1, day 2, and day 3. You're telling me you're gonna get to day 4 and lose the lead now? I think they're still going to perform very well, and I still think that they're going to take the lead at the end of the day. Then why DRS for you, Maxman? I want to see them step up right now. They've fallen on the wayside compared to BTR for that chicken in the previous game, and I think that that's going to put... За, Бачлованы сүүлийн хэдэн баг шууд хасагдах байлээ гэж байна. 12-оос хойш 16 хүртэл overall rank дээр байгаа баг тамирчид шууд хасагдаж гэртээ ярина. We'll find out if DRS can do so here as we're going to head into match 2 of the day. This is match 2, the final day here of Group Red with the Torcasters with John and Blake. Match number 2 is about to kick off over on Miramar. Blank, you feeling cool, or are you feeling a little bit warm and ready and toasty for the hot sands of Miramar?
mean, I've got my coolest jumper on that I own. хамгийн муухай дарамттай энэ ханиадны хамгийн муухай таагүй байдал үүсгэж байгаа нь энэ хамар битүүрхлээ. I'm feeling good. I'm feeling happy about the way today's progressing. I mean, we had some cool honestly a great. Тэр манайхан гадуур дотор явахдаа олон хүнтэй газар мазар байхдаа маска зөвөл ер нь гимгүй юм шиг байна шүү. This is what I love about Butter. Not afraid to take fights with teams that are in cryo compounds and just be like, this is ours now. This is yours. This is ours actually. So I'm happy with the way this has worked out. I'm happy with some of these teams. I'm happy particularly with BTR. It's been a long time coming. Гамбатар гамбаа нэг гоё тайлбарлаад өгөөч гэсэн минь үзэгчтэй. За энийг бол би та бүхэндээ гоё тайлбарлаж өгж байгаа шүү дээ. Дэлхийн аврах тардаа лиг стейжинд нийтдээ 48 баг ингээд бүсээсээ шалгараад гараад ирсэн байгаа баг тамирчид байгаа. За энэ 48 баг маань дэлхийн аврагт оролцох тоглолтондоо 3 группт буюу одоо хамгийн ихний бидний өнөөдөр ингээд үзээд дуусгах гэж байгаа red group, green group, yellow group буюу улаан, ногоон, шар гэсэн 3 группт эднэр маань хуваагдсан. За энэ группүүд маань 4 өдрийн туршид өдөрт 6 матчийн тоглолт хийгээд нийтдээ 24 матч тоглолт хийх болно. За энэ 24-өөс overall rank-аараа топ 3-та ирэмлэгдэж жагсаж гарч ирсэн топ 3 баг дэлхийн авралын grand final руу шууд явах эрхээ ингээд ногоон гэрлээр олоод авчиж байгаа гэсэн үг. За харин 4-өөс 11-р байранд орсон баг тамирчид дараагийн шатанд буюу survival stage гэдэг шатанд орно. За энд нөгөө 2 группээс бас 4-өөс 11-т орсон баг тамирчид орж ирнэ. За тэгээд сүүлийн 5 баг нь хасагдчихж байгаас 12-оос 16 хүртэл 5 баг нь гээд шууд гэртээ ярьж байгаа. За survival stage-ийн тоглолт 11 сарын 30-наас 12 сарын 2-ны хооронд болно. Энэ survival stage-нд нийтдээ 24 багийн тамирчид байгаа. Тэд 3 группт 8-8-аараа хуваагдах юм. За групп тус бүртээр 6 тоглолт хийж баг тамирчид нийтдээ 18 матч хийгээд топ 16 баг нь last chance буюу 3 дахь шатлалын тэмцээнд орох хэрэгтэй болно. Харин 24-өөс 16-нд явчихаар чинь сүүлийн 8 баг нь гэртээ ярих юм аа. Өөрөөр хэлбэл сүүлийн 8 баг гэдэг маань survival challenge-д stage-д ороод өөрсдөө олцсон боломжийг ашиглаж чадаагүй 8 баг гэртээ харьцлаа та. За ингээд энэ топ 16 баг нь last chance-ийн тоглолтуудыг 12 сарын 3-наас 4-ний хооронд хийн. Тэд 12 матч хийх юм байгаа. За энэ 12 матчийн тоглолтын overall rank-аар топ 4 нь grand final-ийн тоглолтод оролцсон. Бусд нь буюу 12 тим гэртээ ярина. За ингээд нийтдээ групп тус бүрийн топ 3 гэдэг чинь 9 топ баг дээр last chance дээр ороод топ 4-т орсон 4 багийн нэмэхээр нийтдээ 13 баг grand final-д орчиж байгаа биз. За харин үлдсэн 3 баг нь урилгын 3 баг байгаа буюу зохион байгуулагч орны баг. За SMG гэж баг байгаа. За тэгээ 3 дахь багийн нэр одоохондоо тодорхой болоогүй. Secret хэвээрээ байгаа шүү. Очкол тагоо юу бан систа дөнгөрсөн ажилласаа ирлээ гэсэн байна. Нам 50 да. So make sure you stick around for week 2 because that should be some good fun over on that side. We'll have more action coming your way, including all the honestly right. Okay, За LGD Suki Influence Champions League Boyder knockout-ыг өгсөн хамгийн ихний knock явагдаж байна. Хэрвээ тэд knockout гүйцээж авах юм бол first blood болно гэсэн үг. За LGD Federal дээр дахиад knockout-ыг өгсөн байгаа. Vice knock орсон LGD MVP Suki цааш нь Kaios-тэй дүүлдэнэ. Influence Champions-ыг дуусгахаар шийдсэн байхаа LGD эндээс за love DBS-тэй явж ирсэн тоглогч CCC MVM хоёулаа үлдсэн. Баруун талаар love-тэй дүүлдэндээ CCC шахаад өгсөн болоо. Үнэхээр уугуулсан. Kaios MVM дуусгаад авсан. За араас нь Kaios за MVM үзээд байгаа CCC бас байгаа. За хоёр талаар revival хийх боломжтой. Энэчнээс Influence Champions Kaios гэдэг MVM дүүлж жиж цааш нь хүнээ барих хэрэгтэй болно. Kaios YZZ дээр knockdown-ыг өгчлөө. CCC хоёулаа давхар гараад ирсэн Influence Champions дууссан байдаг юм. Вау, Influence Champions kill point-тэй 16 дээр дуусаж байна. Тэд 2 дугаар байран дээр явж байгаа баг тамирчид ямар ч оноо цуглаж чадсангүй. Ингийн бол LGD эсрэгээр 2 дугаар байрын боломж үүсэх болно. Гэхдээ онооны хувьд бол уг нь бол нэлээд зөрүүтэй буюу 50 онооны зөрүүтэй байна шүү дээ. Why wouldn't they do this? I mean, it's last day, LGD. They're not comfortable. S2G 182 points behind them. Зэнхүү LGD өөртөө өрсөлдөгч болох Influence Champions-ыг хамгийн ихний
шатанд тоглолтноос гаргаж чадлаа. Тэд 4 kill point-тэй тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. That is confidence. All right. LGD is just like, look. Ер нь бол зүгээр л албаар тэрвэрэд буучуудаа ILGD инфлюенс чимэнийг шийдсэн тоглолтуудыг хийгээд явж болох юм. Монгол баг хизээ тоглох юм бэ гэсэн мань Батбол Жимс Монгол баг 12 сарын 17-наас 20-ны хооронд тоглолтоо хийх болно. Мөгчрөл арин бод хаа гэсэн мань хай бро. Маска сайн зүгт хамрын цэцлэг хоолойгоо сайн зайлж байгаа гинэ. This is obviously if LGD have a good game. 15 тимийн 60 тоглогчийн тоглоом цааш үргэлжлэнэ. We're 4 minutes in and one of the best teams in the lobby has been wiped out clean. За инфлюенс чимэн бол Турк улсын төлөөлөл болж орж ирж байгаа баг тамирчид. LGD бол China баг. 49 points, but you know, could always be wrong. That has happened before. 49 points between these two teams. So if you put a 20-point gap in there, all of a sudden it becomes a little bit more possible. Инфлюенс чимэнс Бразил улсын төлөөлөл би одоо бүр худлаа ярьж байна. LGD, China, за S2G-ийнхэн бол Туркийн төлөөлөл баг. Pretty much anyone. Unless you go down in 16th place, in which case every single point you get above this team is profit from now on. They have 0 eliminations. They're not getting to the end game. I mean, we talk a lot about at times of catching a team up, where I was like, oh, well, you have to profit over every point that they get in each match. For LGD to get the second place and secure themselves. Хай нэ зорим би ирлээ гэсэн байна. Юу анда найз минь? Продакшн таван төмөр хай. Оройм төргий. Энэ Red Zone Titan багийг л их дэмжиж байгаа хувьд топ 3-аар гарч чадахгүй харамсалтай гэсэн Titan-ийн хувьд бол боломж бас би эндээс бол байгаа гэж олж харахгүй нь учир нь үл тэд 139 поинттэй. 3 дугаар байрны баг 192 поинттай явж байна. Бүр үнэхээр бүх map дээр чек хийдэд бүх map дээр 20-с дэш поинтыг цуглаад явдггүй юм болол тий. Best results over on Miramar. I mean, they bring their Sunnies, they bring their SPF, they've got their Parasols. They're feeling comfortable on this map at the moment, and they're just showing exactly how relaxed they are right now. Green team нь 12 сарын 17-наас эхэлнэ бачаргалаа. 20-ны хооронд явагдана. Alter God-lag стал урдахын Green team-д байлдах болно. За Green team-ийг бол үзэгчид PUBG Mobile сонирхогч аналистууд бол үхлийн зон гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Influence Kevin's rates down quite a bit with this game as well. Of course, Miramar, the number of Miramars played is fairly low. Box Esports. We get what, 2 a day, right? So far we will have seen 6 over the last 3 days. This will be the 7th map, which means that 3. За хадаа үзэж байгаа хүмүүс бол Cast Mundo page дээр follow дарж бидэнтэй нэг дээрээ. За түрүүний replay харагдаж байна. S2G болон Influence Chimens-ийн хооронд болсон replay. За тэгээд YouTube дээр үзэх хүсэх юм бол YouTube channel-ийн link доор pin comment-н дээр өгсөн байгаа. YouTube дээр мөн адил subscribe дарж нааг дэмжээрэй гэж хүсэх байна. S2G Silence. За S2G-ийн Bigtron Red Alliance-ийн зүүн талын high ground-н дээр гараад ирсэн байдаг шүү. S2G Vase Bigtron Lux-ийн info-г авсан байх. Minimix-тэй. За тэгээд багтамжтай гэдэг нь classic сонголтууд буюу Minimix. Би ч гэсэн Minimix-ээр өөрөө буудах дуртай. I don't know. I don't even know how to put it. That was such a cool start to our game, and I mean in Pmgc, this is where it's at. This is where ганц нэг car 98 барьсан баг тамирчдаас тоглогчдоос хаагддаг юм байна лээ. За defeat өрөөгсөөс бас класс сонголт. Just locked into the game. He is in a different world right now. He is literally on the sands of Miramar. Alter DRS Gaming 165 поинттай 6 дугаар байран дээр явж байгаа. Эдгээр одоо юу бодож яваа л та. Бас л топ 3-т орчих гэсэн бодолтой тоглолтыг хийж байгаа л үү. Тэд 6 дугаар байран дээр ирмэлж байгаа. 165 192 гэдэг чинь юу юм? 27 point. I think it would be very tough to match the excitement that we have found here in Pmgc in Group Red. You know, I was checking out Twitter, I was checking out the old Insta, and I think there are a lot of people saying that, you know, they didn't realize how much they would enjoy this new format of Pmgc, but how much they are in fact enjoying it. It is just 3 mini tournaments to the death over 3 weeks. It is the best way to play out our Pmgc.
And there's still chances for a lot of these teams, even if you do go down in like 14th place, there's still chances in the future with last chance with survival. За Blaze-ны центр чумаасаар баруун хойдлын As we go down. So even if your favorite team за goes хайгаан down, дээр центртэй. you'll still see them in the future. Ерөнхийдөө латералын талаасаа бас эсрэг талын чумаасааргийн зүүн хойдлоос маш олон баг тамирчин rotation-ы давхцал орж ирж байгаа юм байна. But again, this is what it's all about. 20 цаны Blaze-ын шахаж эхэлж байгаа. Find their way towards the grand finals, and there they'll be waiting for the rest of the teams to come along and join the group. За үзэгчдийн vote буюу үзэгчдийн саналаар таамгаар бол DRS 46.3% энэ map дээр come down to just who could get into these hills first and get there early. Mtech Storm a bit further south, so Chumacera is entirely encompassed in this next circle blank. Teams will be moving in this way. За Chumacera-гийн центр дээр Mtech Esports-ын тамирчид байгаа. За ахлаас нь Titan Infinity орж ирж байгаа юм байна. Bigetron-ын мөн ойрхон. Bigetron Gen Foster warehouse-ын дотор за Infinity ороод ирсэн Mtech-ийн байгаа. They're pretty good. We did just see that. Can't deny that. We did just see that, right? That's what they're using their eyes and then telling their brains what to do. It's fantastic to see. Again, we love that there's so much support coming through for some of these teams, and you know the Nepali fans are always some of the most vocal and some of the most exciting fans to engage with as well. So we appreciate you guys as well supporting DRS. Unfortunately, за Battle Draft дээр UG харагдаад өнгөрлөө. So I think that they could hit some good games today potentially. I don't think they're ever out of the running though. They're always a consistent for every single one of the engagements. I think if you look at the top 5 percentage, it's going to be pretty large for our overalls on all maps. They're an exciting team to watch. I don't think they've quite figured out their team engagements as of yet, or not exactly putting themselves in that position to go for those team engagements too many times. Titan team. Once they get that confidence on board, we'll see a real different DRS. And I think they've got a lot of time between now and getting towards that survival stage. Should they drop into the survival stage, of course, there's still a chance for them to jump up into third place if they really play their cards right. Again, what a wonderful way to start out our Pmgc with Group Red. So many exciting storylines to talk about here. There's a lot of dynamics going on in this lobby. In the meantime, whilst we've been nattering away, Pmgc in the southwest hills have got a very wide spread. Titan have managed to sequester themselves over near Minas Devaye. Bururam as well have swung around all the way to the south side. DRS. За Bururam-ийн мөн адил ороод ирж байгаа. Titan Esports-ын хаяг гамдаас Bururam Esports-ын тамирчид эндээс суулгах боломж P6 байна штэ. Зүүн талд Box Esports Тоги тог хоёрын минут амжилт гэсэн байна. Өөр чинь ч гэсэн амжилт хүсье. Хоёрын минут хүргэе. Difficult part of the map to play, and we've seen this area a fair few times throughout the entirety of Group Red at the moment. За Niba Galaxy Center the plays on. Very difficult to play. Huge valleys at the moment, and Mad Bulls have a position here where they could move up towards one of those strong compounds at the top of the mountain itself, to the north side of Via de Mar. See if they take that one up. За Bururam-ийн тоглолтын артлаас Titan Esports-ын тамирчид гаалын тасарч байгаа юм байна. Chumacera баруун талдаа центртэй тойрог татчихсан байгаа. Towards the middle, it's a little bit difficult to play with it. S2G coming in from the north side. To make their mark during this game, obviously. Mtech Esports-ын тамирчид Infinity-тэй байлдах нэ. To pump up those numbers, and with 4 players, not too many early engagements for them either. They're looking set and ready to make something happen, but it looks like they will be directly in contest with BTR as Hamzy G sails past towards the compound on the lower end of the Niba bridge. Galaxy. Galaxy with two teams very close. For you бол ажуудал Bigetron-ын байлгаар ороод ирсэн юм байна. Combat 4 rivals close by on the compound. Liquid low. Voki wants to step out for it. A fourth 4 rival player comes into the fold. Bigetron do have all 4 alive, but they have one player playing on the opposite side. Bigetron Liquid for you бол Lapi дээр knockdown өгчлөө. Rolling up into this fight. Ghost could potentially be massive at taking down Zuxi's position. Reposition. Gen Foster for you бол Lapi дээр киллсэн. За зөрөө Gen Foster дээр walking-ийн эд орчиж байгаа юм байна. Back towards the rest of the team as Gen Foster falls for Bigetron on the front, but the rest of 4 rivals can't really afford to commit for this push. Egon Esports-ын тамирчид Bururam United-тэй байлаад эхэлсэн. Really doing too much at all. Yeah, Zuxi's just dropping the smokes where he can to deny sightlines, allow that res to come through. But in the meantime, I8 dropped down towards this way, and this is exactly why Ghost moved back up, because Egon IQ Bururam Tiger дээр Molotov knockdown өгсөн Tiger гүцэгээд USM киллээд авч байгаа юм байна. Get a bit further. That's a nice nade from Voki.
LGDY ZZ explosion damage авч нокорчлоо. За 3-3 дуэл Florival болон Big Tron-ы хооронд өрнөж байгаа бол Burira Minute-ийн Ego98-тэй байлдаж байгаа. Яа, Ego98 Sport Burira Minute-ийг дуусгачлаа штэ. Burira Minute-ийг гэлтэй 15 дугаар байран дээр дууссан. Ego98-ийн ялтыг авчлаа. STG Calls Big Tron Zaxi дээр Deadly High Ground-аас нааш нокдауныг өгсөн. За 2 багийн тулаанд STG-ийн бас нэмэр болоод ороод ирсэн. За уртлын High Ground-аас STG Silas Гатлан Big Tron-ийн 2 нокауттай артлаас нь Zaxi үлдсэн. Liquid at this point in time needs to go into full survival mode and try and pick his teammates. За Deadline High Ground анхаарал хандуулах шийдсэн Big Tron Zaxi. Яа, Nima Galaxy Lord дээр STG Cosy нокаут өгч байгаа. Улаалгасан л та тэндээс гэтээ Zaxi болол доотлоос. Forever төрслөөр Big Tron-тэй байлтан энэ ч гэтээ Big Tron дээр Deadline High Ground-аас үндэ хэлбэр дарамтыг учруулад байна. Hold down the doors so there can't be any run-outs coming through for rivals. He has really been crucial. This engagement not going south for BTR at the moment. Cornerstone. Forever Pimbury дээр нокдауныг Gen Foster гэж дуусгаж киллж авсан Big Tron-ийн даваа байдлыг өөрсдөө бий болгосон. Forever 2 kill 2 хүний бүрэлдэхүүнтэй үлдэж байгаа. Voki Gen Foster дээр нокаутыг өгсөн. Voki Big Tron Zaxi сүүлийн давчид дуусгачлаа. Forever-ийн гэлтэй 14 дугаар байранд унаж Big Tron-ын 4 leadership point-оор тоглолтыг цааш үргэлжлүүлэн тэд 3 нокауттай байсан. Zaxi байгааг бол Big Tron goodbye болох боломжтой байлаа. Wow! S2G Яа, гэтээ сая бол Big Tron-ы 3 тоглолтыг босох гээд явж байгаа ш Zaxi. Дээдлээс S2G дуусгачлаа. Ямар азгүй юм болчихоо. Ястан нэр Forever-тэй нэгийг үзнэхэд илээ уралцаж ялтыг байгуулж гарч ял 3 нь босох гээд ирсэн дээдлээс нь S2G дуусгачлаа ш. Amtech Zaxi knockdown-тайгаа Tame хүн дээр revive хийгэж smoke зэлээд ороод ирсэн. За Chicken-ийн хооронд багийн хүмүүсийг хамгаална. Үнэндээ бол Mela Nose хоёртай л үзэх юм байна штэ. Amtech Chicken all on around about 100 points as well is Infinity. За Zaxi дээр revive хийгээд босгоод ирсэн Amtech-ийн. За одоо дөрүүлээ дахиад 4-4 дүүэлэх хийж. Гэтэл login дээр revive очоогүй нохорцсон байгаа толгойч байна. Front position here looking over towards these players that might be a decent name but doesn't find shots over towards Mela but alright getting involved. Amtech-ийн хувьд бол бас сайн тоглолтыг хийх шаардлагатай баг штэ. Одоогоор ойрол ранкинг 15 дугаар байран дээр явж байгаа баг. South Korea бүсийн усаас оролцож байгаа Amtech Sport-ын тамирчид Infinity-тэй байлдаж байна. Gotham дээр revive одоо хүртэл явагдааг байгаа. Mela руу 3 тоглож шахацсан. За цаанаас Nosy. За Nosy руу шууд татчих байгаа юм Mela. Арна Mask-тай Amtech-ийн Tame дээр нокаут өгсөн. Mela-г дуусгасан Amtech-ийн. Mela Amtech-ийн тоглож Mela дуусгаж багийн 2 kill point багтай авчирлаа. За болоогүй R8-ыг ороод ирсэн. Askton TZ дээр knockdown өгсөн. R8 шууд мөргөөд ороод ирсэн. Infinity God Nosy-ийн хооронд баг унаа даашаага татчихлаа. Amtech-ийн double knockout-тай эндээс тоглолтыг хийгээд бас хэцүү юм. R8 бүтэн squad-аар орж иж байгаа баг тамирчид. Jaggy Jakai 86 points and 15 would like to ladder up a little bit more but alright just spoiling a lot of Ashton Amtech Dons Tame Chicken Zaxi нар R8-ын маш амжилттай байдлыг нэг хийж чадчихээн. Zaxi knockout-тай болсон R8-ын double knockout-тайгаа The Bandar уулаа Prestige Chicken бол үн DPS атгацсан явж идэв. Өсөрч гараал ганцхан шот өгөхөд л сая дуусгасан. Гэтээ дараа дамжчлаа. Тоглож Tame knockout болсон. Ахлаас нь Chicken гарч иж Бандарыг DPS-тэй унгасан. За одоо Prestige-тэй үзнэ. Prestige DPS-тэй дуусгах нь тодорхой гэсэн чинь үгүй байна. R8-ийн өөртөө Amtech-ийг дуусгачлаа. Amtech Sport 2 киллтэй 12 дээр унаж 11 тимээ 39 тоглож R8-ийн kill point 6 олсон. Pleasant Center Infinity Ego98 Sport-ын тамирчид
За DRS-ийн Titan Esports-тэй байлдаж байгаа юм байна. Titan дээр knockout-ыг өгсөн байгаа DRS Gaming. Амгалан баяр даунч 8 чим хай орой мэтэргий. Амралтын драйвттай сайхан өнгөрүүлсэж байна уу? Share хийгээрэй манайхаа. DRS Gaming Titan team-тэй байлдаад явж байгаа баг тамирчид за. Smoke-лад гадна талд нь шахаад ороод ирж байгаа. Titan-ы Axel дээр knockdown-ыг өгсөн. Punch-ыг дахиад knockout хийчихв. Guarantee punch дээр M249 spray өгөөд knock болгоцсон. Алтаж байгаа зэрэгт хай орой мэтэргий яруу сайхан өнгөрүүлж байна уу? Share хийгээрэй манайхаа. За энэ бол Nima Galaxy-г болон Team K-с байлдаж байна. Тэмүүлэн Тэмүк хаа орой мэтэргий. Team K-с дээр Ayla Race хоёр дээр 2 knockout-ыг өгсөн байгаа. Hamody багиндээ суугаад аршаага Potro татаад явсан. За Team K-с авралг болсон. Triple knockout-ыг хийсэн Nima Galaxy. Potro цаашаа багитай явж хатан цаанаас Nest to Silas тусч уу. Team and Silas Potro-г дуусгачлаа. За ингээд Team K-с тэг хилтэй 11 дээр унж байна. Ингэснээр тэдээс бас үр дүнгуул тоглолтыг үзүүлчлээ. 100 point дээр явж байгаа 13 дээр ирэмэлдэж байгаа баг тэмэрчэд. 9 тимийн 31 тоглолтын тулаан цааш өргөжлөн. За Mad Bull Nima Galaxy-г артлаас шахаад ирсэн. Titan team тэг хилтэй 10 дээр унаж байна. За Titan дууссан гэдэг чинь DRS-ийн 2 kill point хийгээд авсан гэсэн үг. A little bit more on this game. They're looking down towards S2G, across towards Nigma Galaxy. We're now leaving. They can take down this team. Nigma Galaxy vs S2G гэсэн дүгэл үүснэ. За гэхдээ Nima Galaxy өөртөө зооны гадна талаас орох юм байна. Box Esport хажууд R8 D7 бандар нар тулаад ирсэн. Төөдөө хай орой мэтэргий орой сайхан уулж гинөө. Share-лэгд үзээрэй манайхаа. За R8-ийн Box Esport-тэй байлж Ask-тан шахаад машин дээрсэн. За Box-ийн зүүн талаар шахаад Ask-тан спрей өгөндөө. Box-ийн Freeze Me уулаа. За Ask-тан бандага юу дээр knock-ийг Freeze Me өгсөн үү? Wow. Freeze Me knockout-тай байгаа. За Box-ийн Benzo R8 D7 inches knocklаад авсан уу? Prestige бол шал хондоо газраас байлдаж байгаа юм байна. Артлын хайргондоос Prestige байлдаж байгаа. За DRS-ийн Deadline хайргондын тулааны инфог авсан бол бас тийш өгсөн да. Plays-ийн гадна тал Box Sport. So amusing to watch R8 take down M-Tech Storm. DRS-ийн 3 elimination point-тай тоглолтыг үргэлжлүүлж байна. Now even taking shots towards Box Gaming. Nima Galaxy S2G Going down with them it seems. Circle comes through and it's in the middle, right in the middle. Infinity Nosy за Egg9 Sport-ын тамирчид Plays-ийн центр дээр ороод ирсэн. S2G зооны гадна талаас маш ойрхон дээрээс орж ирсэн л дээ. Гэтэ хажуу талаас нь Nima Galaxy гэж бас баг байлтаа нэг хийгээд өргөжлүүлээд байлж байгаа. DRS рүүл зөөжийг харж ирсэн R8 Prestige MR-1 төрөгчдөө single type-д өгсөөр хагаад рүүл зөөж өдөр knockdown хийчлээ. MR-1 төрөгч 6x-тэй болоо single type болоод бас Лисарын үүргийг гүйцэтгэж штэ. 9 тимээ 29 тоглож. R8 Sport-ын 7 kill point-тэй явж байгаа баг тамирч. За R8-ын бол хамгийн сүүлийн байран дээр буюу 16 дугаар байран дээр ирэмлэгдээд ранкаар явж байна. DRS Delta-г чарсан Ask-тан SKS 8X-тэй single type-ыг өгсөн. Буцаад дошоогоо татсан. За DRS-ийн 2 тоглогч бол зооныгаа цахад ороод ирчихэж байгаа. Артлаас нь 2 тоглогч зоо руу орж гэж бас нэлээд болоод байна. Egg9 Gas Nima Radovter knockdown-ыг S2G Nima Galaxy-тэй байлж байгаа. Nima Galaxy Freak Egg9 Gas-тер зөрүүлээд knockout-ыг өгсөн. Box-ийн Brick MVP за гитийг дарцсан байгаа хоёр тоглогч нааша Google Black-нд гарч ирнэ штэ. Өөр сонголт байхгүй Box. Armask-та Molotov-ыг явуулсан Brick MVP-г дуусгаж байна. За дууссан. Box Esport 3 гэлтэй 9 дээр унаж 8 тимийн 26 тоглогч тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Nima Hamody-г артлаас STG Silas Spray-год хоцорч байгаа. Hamody explosion damage knockdown болсон. Infinity Nosy дуусгаад авсан уу?
Infinite нэг гэлтэй 8 дээр өнөж байна. За 7 тимийн 27 ч гэсэн чинь Ахтлаас Nest2-ийн Nima Galaxy дуусгаж Nima Galaxy 4 гэлтэй 7 дээр унснаар 6 тимийн 20 талаж үлдлээ. Towards that bottom bracket of the Not 8, of course, who are having a really good game so far. 6 тимийн 27 талаж үлдсэн. За одоо бол R8 Sport-ийн дамжид Artley High Ground-ын дээрээс тоглолтын тойргийн центр дээр S2G байршлаа эзэлсэн. Mad Bull-ийн дэдэлс Ego 8-ийн тамирчид бол Data High Ground-аас дарамтыг уучруулж байна. За Mad Bull-ий бол зооны гадна талаас орж ирж байгаа баг тамирчид 30 секундээр энэ Blue Zone шахаж дуусна. S2G Hamsig Ego нь UZ-д ногтааныг өгчлөө. S2G 5 kill point-тэй явж байгаа. 187 гэдэг чинь 5 point-ийн дутуу болчихно LGD-гээс. Манайхас байгаа мó брог нэ манайхас байхгүй шүү бро. DRS-ээс өөр Монгол баг байгаа мó гинэ. Очроо мөн DRS-ээс Монгол баг байхгүй байна. S2G Hamsig Mad Skister Mini Dynamics single tap-д өгч Nokia-г өгсөн. Mad Bull дуусхан тодорхой алцсан. Тэд нар бол хайргүй маа. Тэг хаарчлаа битүүс мөн за. Plays-ийн центр S2G дээр центртээ татж байгаа. Дахиад ч тойрогтой байна. Ego 8 Sport-ын тамирчид тойрогтой байгаа л DRS Game-ийн тойргийн захаас Ego 8 Sport-тэй баг байлдаад орж ирэх баг. Монгол баг тамирчид буюу Godlike Stalwart-ын тоглолт 12 сарын 17-наас эхэлнэ. Мөнхсгөө 12 сарын 17-наас 20-ны хооронд Godlike Stalwart-ын байгаа группийн Green Group-ийн тоглолт явагдана шүү. Эсктан DRS Gianti дээр нокдауныг өгсөн. R8-ын бол DRS-ийн артлаас орж иж байгаа баг тамирчид. За DRS-нд тоглож зооргоо яаж орох вэ гэдэг чинь үнэхээр хэцүү. 10 секундын дараа ерөөсөө зоо шахна. LGD CCC Mad Skills-ийг дуусгаж байна. Mad Effect болон Zurich нар үлдсэн. Баярлалаа гэнэ зүгээртэй мөксөхөө. S2G Hamsig Mad Zurich дээр knockdown за S2G ийхүү Mad-ыг дуусгах шийдсэн. Одоо Effect Zurich дээр revive хийгээд дуушаа зооргоо орохгүй бол хайргүй штэ. LGD багаар 6 kill point-тэй явж байгаа. 6 гэдэг чинь 198 оноотой болсон гэсэн үг. S2G Hamsig Mad Effect-ийг дуусгаж Mad Bull 1 kill-тэй 6 дээр унаж 5 тимийг 17 талаж үлдсэн. S2G бүтэн full squad-аараа Dota elimination point-тэй 5 тим 17 тоглогчийн тулаа. Монгол баг тамирчид 12 сарын 17-наас эхэлж тоглоно шүү. Ариун төр Ариука. Blade DRS-ийн Gianti дээр knockdown. Ego 8 Sport DRS-ийг дуусгачлаа. Яа. DRS-ийн 4 kill point-тэй 5 дахь байран дээр явж ирсэн. 19 сарын 17 шүү. Би 12 сарын 17 гэлцэн үү? 19 сарын 17-наас шүү. LGD R8 Sport за тэгээд DRS-ийн бодлол тэгээд Ego 8 Sport-тэй дүүэлдэд Ego 8 Sport дуусгач тийм да DRS-ийг харна. 4 тимийн 13 тоглогч за full squad-аар бол S2G явж байгаа бусад баг тамирчид гуруулаа тоглолт өргөжлөж байна. LGD currently a really good spot honestly. 19 сарын 17 штэ. Тэгээд нэг үг алдаад хилээ үсттэй тэрэн дээр танарчаа яваад дөрөвлөлт юм бэ. Ганц үг үсгийн алдан дээр бүр эртний хүмүүс комент хийж байгаа шиг байгаа үг нь. S2G Silence LGD CCC дээр knockdown-ыг өгсөн. За S2G LGD-ийн анхлаас орж ирээд онжоноос нь ухаад дуусгаар шийдсэн байхаа. UZM LGD CCC цаатаас нь киллэд авч байгаа юм байна. Айлын kill point хийж аялчлаа. 4 тимээ 12 тоглогч үлдсэн. Askton дээр S2G Cause knockdown-ыг өгсөн. Kelsey. S2G-ийн kill point 7 elimination болж байна. Ego 9 Sport. R8 LGD юутай дабл тоглогчтой. Prestige UZM knockdown хийсэн. За одоо Ego 8-ийн эндээс R8-ыг дуусгах гэж чичрэн штэ. Тэднэрт бол 1 kill point, 1 placement point чухал байгаа үе. D7 дээр knockout хийсэн. Blade knockout D7 дээр хийсэн. Blade үргэлжлүүлээд R8-ийн Askton-ыг дуусгаж байна.
Вау. aside. R8 Esport 10 elimination point-тэй 4 дээр дууссан. 3.8 тоглогч энэ хоорондоо S2G LGD-тэй байлдаж байна. S2G R8-ын бол Unstoppable буюу 10 kill point-тэй тоглолтыг дуусгасан. Нэрэл 12 сарын байхдаа гэж бодлоо гинэ. I'm so sorry. За Egon Sport 11 elimination point хүрсэн. Wow, plays on the LGD MVP дуусаж байна. За хоёр тимийн 6 тоглож буй юу? S2G-ийн эсрэг Egon-ийн дуа тоглож тунж үлдлээ. За үнэхээр бол энэ бол хэцүү байдал, хэцүү нөхцөл байдал. Бүтэн full squad-ийн эсрэг хоёрхан тоглож тулна. S2G Туркийн төлөөл Европ бүсээс орж иж байгаа баг. Taking those shots, pre-firing inwards. It's come out, but that's Pmgc moving up the coast side on this ridge. Finds wood. Яа, юусэнд нөх авсан байгаа Blade ганцаараа соолоо хоёр талаас нь 2-2 талаар шахаж байгаа Blade хайр байхгүй штэ. S2G check идчихлээ. Miramar Master. Control Miramar perfectly. What a way to strike out for the top of the tables. Unfortunately for them, LGD stayed alive very, very late. Got a high elimination count as well. So that Ер нь диарас дэмжидөө ядуу орныг хідэн залаас үнэхээр чадамгайж тоглолдог, маш их хичээж байгаа тоглолт бүртэл хаагддаг болохоор гэсэн байна. Би тас хүмүүсээс дутуу үнэлж болохгүй байна. Жишээ нь Egon Sport-ын тамирчид бол сая 2 дугаар байр хүртэл үнэхээр гайхалтай тоглолтыг хийж чадсан. Тэр 11 eliminated point явж Пакистан бүсийн төлөөлөл Пакистанаас оролцож байгаа Egon Sport-ын тамирчид. За хэрвээ Egon Sport-д Крифта гэдэг тоглож хэвээрээ байсан бол бас өнөөдөр ямар байх юм хэлж мэдгүй. За MVP тоглогчоор STG Silas шалгарч байна. Диарас Dynamic дэмжиж шүү дээ гэсэн маань бат юм. A tough crossing for them heading down towards the bottom of that valley, and it was always going to be that way. S2G just found the outside track onto it, but they controlled that early game extremely well, so you cannot say they did not deserve that chicken. Яа, сонирхолтой Miramar map байлаа. S2G Egon 8 R8 LGD гэсэн дөрвөн баг тамирчдын travel distance болон total show used full squad time-ийн мэдээлэл бид нар таагдаад ирлээ. Crown-ээс оройн төргий бро. Even when it's a case of like they're not in the best spot to move through, I think they went down towards that southeast side, still managed to get back up to a good position jump. lacking the power to get over the line on this occasion. S2G take the cake this time around with a crucial chicken dinner. Зэрэг манайхан бас санаа бодлоо коммент дээр бас харамгүй бичээрэй. Хэдүүлээ зарцуулгааны үеэр бас тоглогчид болон баг тамирчдын тухай бас яриа өрнүүлж болж шүү. Аашгалагаа. Гэтэ энэ удаагийн тоглолт нь Монгол байхгүй болохоор DRS л гэж байгаа л гэж байна. DRS-ийг л анханасаа симпэн дэмжиж байна да гинэ. Нэрээ DRS гиснээс бид нар нөгөө South Asia PUBG Mobile Pro League энтер дээр ингээл манай Монгол баг тамирчдын хамгийн одоо хүчтэй өрсөлдөгч дандаа л ер нь бол одоо нэрээ онжиг ухаж снэк хийж тай захлаас ер нь зарим үед гай болдог байсан баг бол мэдээж DRS гейминг. Гэтэ бид одоо өнөөдөр дэлхийн авгын тэмцээнд ингээд нөгөө бүсээс оролцож байгаа баг тамирчид ингээд харж байхад бид нарт одоо хамгийн ойр санагдаж байгаа нь яг өндөө South-ийн бусаас оролцож байгаа DRS болон Egon Sport-ын тамирчид байгаа аахгүй юу? Тэгэхээр яагаад ч цаанаасаа нөгөө сонин дэмжиж байгаа юм л та DRS-ыг ер нь ганцхан бич PUBG Mobile сонирхдаг үздэг энэ бүх үзэгчид ерөнхийдөө тиймэрхүү уур амьсгалтай үзэл бодолтой байгаа даа юм байлээ штэ. Ахаха онжиг хахаха гинэ. Гэтэ DRS-ыг бид нар муулах юм бол уг нь бол байхгүй л те. Дайсаа дэмжээд нас хэдүүлээ манайхан гомдох үедээ гинэ. Сурхан бас байдаг. DRS гейм бол маш аимшигтай багийн тоглолттой баг. Тэд нэг нокорсон үед хизээж хайж явж үзээгүй, заавал revive хийдэг. Баг тамирчтай бол багийн ажиллагаа бол амар аимшигтай сайн шиг санагддаг штэ.
Хэдийгээр тэд зоон захлаад снэк лээл те ингээл явдаг ч гэсэн тэрнгээрээ бас placement point-ыг аимшигтай их суулгаж чаддаг баг. Тэр чадж байгаа ам дарга байхгүй гэдэг шиг те зарим талаараа тийм DRS гэдэг үнэхэд бол за Ego9 спортын тамирчид бол яах вэ? Пакистан бүсийн PUBG Mobile Pro League-д нэгдүгээр байраа шалгарч гарч ирсэн баг тамирчид тэгэхээр бол бас л өөрсдийн гэсэн онцтой тоглолтыг үзүүлдэг. Яг нь манайхантай Div Warriors-ийнхантай Erangel Map-тер ерөнхийдөө дандаа Soslog Military Base дээр хамтдаа буудаг. За Div Warriors болон Ego9 спортын тамирчдын дүүлийг бид нар бол хамтлаа үзсэн. And S2G, they closed that gap with that winner chicken dinner and the eliminations they secured. And now they're on 107 elims as well. Зоримондээ бүгдээрээ сайн байцгаана гэсэн маань мөнх хүртэн оройн төргий. Юу болоод яараас одуулаад байна? Хасагдсан юм уу нэ? Хасагдаг бол те ер нь бол survival stage дээр шалгарчих байх л та. Мэдээж топ 3-таа бол орж бол амжихгүй байх гэж бодож байна. Одоо Mad Bull Box Game Team Queso Mtech за R8 спортын тамирчдын хувьд байдал үнэхээр хэцүү байгаа байхгүй. За Mad Bull бол 124 point-ыг гүйцээд 11-ээс татагш орно гэдэг бол бас хэцүү байгаа. За Nima Galaxy Infinity 2 бол Nikon зуртайгаа бол For Evolve-ийн 127 point-тай 14 дээр 10 дахь байран дээр Эрт хоногт ажил алдаад байваа чи гинэ жаа гэж зайлглаа. Эрт хоногт ажлаа алдахгүй. Эрт хоногт бүр камера өгж байгаад лайв стрим хийнэ. Монголчуудаа хүндлээд гэж. Эрт хоногт бас миний ханаад гаг болчих واخа гэд амар найдаж байгаа штэ. Одоо л тоглолтын 3 дахь мап сайхан мапын талаа эхэлнэ. Cover throughout the rest of the day, and we only have those 4 games, those last 4 chances. It is going to be an incredibly spicy day, to be honest, and I can't wait to see what happens in the next game. Сонирхолтой Sunny Miramar Map-тер Influence Champions дууссан. Бүрээрээ United-ийн 1-р байран дээр явж байгаа. Bigtron early game дээр бас дууссан. Хамрын шингээ хаанаас ингэж бүрдэж би болоод идэм бол мэд хүн байна уу манайхаа. Яа. Яа. Мэдээж DRS тоглолтыг нь мэддэг болохоор байж байсан дээр л гэж бодож байна шүү дээ. Нэг баг ч гэсэн гинэ бодол цагаанхүү. Яг эцсийн дүндээ дүгнэлт хийх юм бол бас DRS-ийн ингээд хэрвээ дэлхийн авалт гарах юм бол бас л манай Монгол баг тамирчид яг гэсэн дээр яг чин үндэ бол гайл болох баг мөнөөс өмнө бистэй. To be fair, Maxman, before you give me a big I am enjoying the way Sandhawk is going right now with the changes to the blue zone and seeing teams not be able to just heal off and have one team waiting for the game to end. I'm actually a big fan of it. It actually has improved the quality. Pmgc эхэлсэн юм уу наа хоёр эхэлсэн шүү дээ бро. Алдар сувсгаа царайгаа харуулдаг хөрхнөө гинэ. Одоо энэ ханаад байна төрсөн нэг аим шиг царайгаа та нарт харуулж лайв стримээс та яадаг үргээгээд яах вэ энэ ч та тийжээд Монгол баг тамирчтай оролцож группний тоглолтоос ахвалаад 17-наас ахвалаад камера өгөөд лайв стрим хийнэ санаа зовлтгүй. Би ер нь дандаа камертай лайв стрим хийдэг штэ. Гэхдээ одоо бол үнэхээр аимшигтай ханаад төрсэн бүр сав үсэрсэн байна. Савирцэн гэж ярьдэн штэ үнэндээ. Үнэн гайл болно гэж нотхоо. If I had a fourth slot, potentially, I'm not sure. I think, yeah, LGD would have to be the one I'd go to all the time, but they're feeling a little bit overconfident from time to time, so it's a little bit of an issue for them. I think I would give Вьетнам болон нөгөө Монголын сагсны бас нөгөө Аз аваргын урьдчиланчны тоглолтод бас лайв стрим явагдаад байсан ч түрүү намайг лайв хийхээс өмнө тэр одоо юу болж байгаа юм бол та хэн хожиж байгаа юм бол та See Max, I can't believe you didn't have them as your fourth pick.
but I can understand. Хаага you taking тийг your тусам first хармаа санагдаад байх юм аа гинэ. I have to listen to it, but if they allowed me, I would do it. I would do it. Матч хийгээл камераг бол та дэг цочоол цочоо штэ. All right, well, we're gonna take. Алтар дуршсангүй эхний манайх эхний хоёр map юу болоо гинэ. Манайх гэдэг DRS-ыг хэлж байгаа юм уу? See here, our drop locations. За одоо бол баг төвчтэй буудаг position бид нар харагдаж байгаа. Саахыг map хэлэх гэж байна. Or Northwestern Island, which is kind of nice, but obviously the high ground played a big portion of it too. I'm actually curious, Sandstorm, if you would see a zone focus somewhere around this map, where would you want to see it actually? I would love to have like every single one of the islands available, but to be honest, I want to see a trifecta, and I don't think we haven't seen that yet. But you know what I also want to see? I want to see RA not hot dropping in Paradise Resort. They're gonna do it. Last day. It's the last time. It's the last day. You can't do it. Just say it. I mean, don't do it. You can. You You should. can, but you really should. You really should. Horrible. Especially idea. after Don't do SGG it. get himself a win. Like you don't want to deal with an SGG just looking hot right now on today's matches, so you don't want to deal with it. The thing is, there's so many cool drops that are still available on Sanhok, and I don't think it's necessary. I mean, SGG, look at them, one of the top 3 best performers on the map. Do you really want to mingle with them right now? Unfortunately, I would say you don't want to, but yes, you would. Yeah, I mean, I think if R8 want to break through, the top 11, they got to make some big plays, and one big play is to challenge one of the big teams. Makes sense? Not really. I mean, it's what LGD did with Influence Chairman, hot dropping them there, just getting the prelims early on. So I mean, that one makes a little bit more sense because they're all fighting at the top, right? Fighting S2G, that's currently in 4th position, 3rd position, and R8 is towards the bottom position. No, if you want to hot drop a team, it has to be your Infinity, your Nigma, Box, Team Kesso, Madballs, one of those teams. Right. But to stop taking the fight in Paradise Resort. The thing is, I say that I still think they're gonna go for the drop, knowing them. They're never gonna give it up, but I can still dream. I hope they won't drop that. I mean, the fact is for R8, right, they need to get through into the late game if they want to have a chance. They did it in the last match. They need to continue to do so if they want to even be able to potentially close this gap that they need to break through top 11. But if they made a run for it today, it would be phenomenal. Let's take a look here at your teams to watch. Okay, so MTech yet again here for you, Maxman. Box, 4 rivals. All right, kind of understandable. I mean, Sandstorm's going, I guess, more to higher echelons of the leaderboards, with Influence Chairman wanting them to win first place, obviously. No bias at all, right, Sandstorm? no, look, listen. I predicted them. They're doing so well, so now I want them to just get that first place. So the prediction is it's 100% accurate. I did call and say that they're going to demolish all the competition. They're going to get first place and they're going to destroy Group Red. They have done it over the course of 3 days. Please don't trip on the final day. I mean, they did lose first place a couple times. Yeah, but they still got it. I mean, now they don't have it, but what matters is not how you start, but how you finish in these tournaments. That is true. That is true. Let's talk about your picks really quickly, Max. 4 rivals, Box, MTech as well. Like, these teams are trying to get through into, well, basically our top 11, or trying to hold on to position top 11. Is that why you went for them? Pretty much, yeah. They're all fighting for that top 11 position right now. They're all on that cusp, and we saw 4 rivals having that up and down tendencies. I would like them to find some consistency eventually. And MTech, I mean, South Korea, you mentioned it, I think it was yesterday also, Jason, a really strong region, especially when you see Damwon being such a good team. And they've been able to play really well against Damwon, and it's not been able to be replicated in Pmgc. Of course, that's really hard to do, but I had high expectations for MTech. It's not been met so far in this tournament, but they can pull an R8, maybe get a good performance here. There's still a chance, but starting to get to the point where it might just be too late for them. Yeah, it's getting tough because I feel like if you're one of these teams, right, trying to get into the bubble, who are on the bubble, you just know you can't go out early, so you're trying to play extra safe. Maybe it impacts the way you're playing. Эстэй хаанагаан гинэ. Эстэй хаанагаан гэдэг чигс. Jump into Sandhawk with John and Blank once again. Уганбаатар Отгон баяр хаяа. Over to Sandhawk, time is running short. Blank. And it's only going to get shorter from here on out. It is so close. That 1 point bubble at the top. It's crazy. Dude, I am astonished by, again, how this tournament is turning out. There has been some crazy things happening throughout this whole thing. And you know what? We've only got one man to thank for this. Зэнгэ цааг мафын тулаа эхлээд тоглолтын 3 дахь мап гэсэн үг. Studio, because he did some great draws on these groups. I mean, I know it was maybe random, but I feel like it was the magic touch there that created these magical groups, which are providing some massive performance in terms of, that tightness of the groups, the competitive nature of a lot of these positions around on the bubbles. This is the perfect
point scoring that we could have hoped for at the end of day 4. I am really excited to see how this one turns out, but again, we still have 4 matches to go before we get into them. Take a quick look at the players. Obviously, S2G very happy after that last match. John, the rest of the team's looking for some more points here. BTR with an unfortunate Эрдэнэт exit цогт on хай that бро. last Орой game. мань дүргийн орой Could've been сайхан so much уулчин better for амгалтай them, and өдрийн again, it минь. looked really good the way they took that engagement in the first place. I mean, Luxy really worked hard. Магаш Монгол баг тоглох уу гинэ. Магаш тоглохгүй 11 сарын 17-наас эхлээд Монгол баг тоглоно шүү. Эрдэнэт цогтаа. On the final part of that run as well. If he'd have got in the door frame there, that was the entire team back to their feet, and they could have played on and maybe even taken down S2G. Who knows? But they will not be given that opportunity because S2G, they were just too quick with it. S2G, like I said, John, just too quick with it. I mean, they were in position at the right time, at the right place. And I think for LGD, it's just a missed beat because they were too far out of the zone in the first place coming down from El Azahar. Again, it is a changed rotational spot. Окей, баярлалаа бүсгүй мондог шүү гэсэн байна. Маш баярлалаа. Синга сайхан мафин талаан тавтай морил. They're able to score themselves some big points, but over to Miramar, Sandhawk, sorry, we go. In which case we're getting our plane path over the north side of the map from Camp Bravo up towards Hattin. Yet to see a northwest island proper finish, I would say. Obviously, Mad Bulls as well as the guys from, I think it was Team Queso, took that one out on that side, but that was more over towards the Camp Bravo-с Hattin чиглэлтэй онгоцны чиглэл. Мөнхөн могийн хаа ярам дүргийн. Find themselves in a position at the top side. That is always exciting to me. But again, with only 4 Sandhawks, you only get so many chances. Not too many. This will be the last Sandhawk of the set. Match 21. The door is closing. There's no windows opening for a couple of these teams. R8. I mean, they're close to Mtech Storm now, and maybe there's a chance, but it's still a massive gap. DRS gaming тоглогчд. Them in 11th place bubble over 4 games. 5 дугаар байран дээр 175 поинттай болж Big Tron Raid-ээс дээдлэлт гараад ирсэн байна. Бүрээр минут бол Influence and Champions 18 зөрүүтэй 3 дугаар байран дээр LGD 208 поинттай байгаа л S2G 207 поинттай 4 дугаар байран дээр. No, unfortunately not. I think there was Сэт хийж л байгаа байх олдохгүй сайхан юу даа гинэ нэргүй батархатсан. Төөдө Монгол байгаа юу гинэ Монгол баг тэмэрчдийн тулаан 11 сарын 17-наас эхэлнэ шүү. Mad Effect R8 X-тэн дээр Nokis-ын гүйцэж киллж авсан буюу First Blood-ыг багтаа авчирлаа. Just another point towards the Mad Bulls run out from that elimination bracket. За, share өөрчлөлтөд хийгээрэй. Not running into easy waters either. Back in towards the Brambles as you head towards. Mad R8-ын D7-ийн ард талаас effect шахаад явж байгаа. This